байгалийн баялагыг өнөөдөр хөгжлийн түлхүүр гэж олон хүн ярьж байна. Та ч бас тэгж бодож байгаа юу? Тийм биш ээ. Монголын хөгжлийн жинхэнэ түлхүүр, жинхэнэ гарц, жинхэнэ ирээдүй бол бидний үр хүүхдэд байгаа. Үнэхээр бидний ирээдүй бол хүүхэд. Хүүхэд бүхэнд өөр өөрийн хүсэл тэмүүлэл бий. Тэр тэмүүлэл нь хамгийн гэгэн байдаг. Монголын ирээдүй болсон үр хүүхдүүд ихэ төлөө бид юу хийх ёстой вэ? Та юу гэж бодож байна? Яг юу хийх вэ? Яг яах вэ? Тэдэнд юу дутагдаад байна? Бид юу хийх ёстой? Энэ дээр бид нар ухаанаа уралдуулцгаая. Энэ асуултын хариултыг хамтдаа хайцгаая. Монголын ирээдүй таны саналаас эхэлнэ. Хамгийн чухал хүнээс гарна. Тэр хамгийн чухал хүн нь хүн та. Та саналаа хэлээрэй. Би ч нэмэрлэе. Та ч саналаа хэл. Ирээдүгээ гэрэлтүүлэх гарц олцгаая. Монголын ирээдүй хүүхэд залуусаа зорилго тэмүүлэлтийн хүрэхэд нь бид хэрхэн хөтлөх вэ? Та саналаа өгөөрэй. Бид хамтдаа хүчтэй.